Ойлгож. Аа, Сүхбаатарын боон энэ замын үүдийн боон дандаа нэг 10 20 минут хойшилдог. Яач тийм бэ энэ одоо. Ёстой хэцүү юм аа. Аа, тийм ээ. Салиа! Яа! Яач ва чи одоо? Ой ой ой. За, юу вэ? Юу байна ой? Энэ хар даа. Яач ва? Энэ муу гятад ийм юм хийж байгаа. Яач ва? Зүгээр нэг согтуу Монгол эрийн ганц торомс даахгүй. Хайр майраараа очооч ээж. Хараг. За, манай байрны Өө өө, цаашаа хүүхэд зогтлоо. Ээ бургун минь ээ. Ураа. Ээ. Яа, манай за өргөөрэй миний эгч. За, сайн сүмтэй. За, миний эгч өргөөрэй. За, өргөөрэй миний эгч. Аа, мосо худлаас их шүү миний эгч. Хошоо. Манай аваа наймаа Явуулаа шүү одоо. Энэ бүхэн өрөө ороод ирээ чи 3 4 2 цаг юм чи одоо. Ядарч штэ би. Хүүхдээр чи хэцүү байж чи одоо. Яаж ядраад юм ёо. Яг миний өгшөө ядарсан уу? Ядаргүй юм ууц уур тасарлаа штэ. Хоёрыгаа тасарлаа ёо. Ёо. Совлол өвлөл амармаар штэ чи одоо. Ааш. Наад чинь ямар энүүхэн оронд ирээ ороод 2 3 гахаа өрөөд ирж байгаа ш аргагүй. Чи одоо жоохон олигтойгоор тамхан хөтөлье л доо, тийм үстэй. Үгүй, хөгш чи сайн бараа дарсаа. 2 3 номлоно. Ямар юм чи сайн байт чи одоо дуурайгаал нэг хэдэн шилэн нөркол дараа үз. Болъё л доо чи, больё л доо чи. Уулуурхай салбар руу оръё л доо. За за. Цэцэц үцэц хөөцлөе л доо. Би чи их сургууль төгсөөгүй шүү дээ чи одоо юу яриад байгаа юм чи. Наад юм өргөлдөө чи. Хаашаа би чи одоо. Ухсны чи хоёрын орны юм зөөч юм чи. Аа, аль аль би. За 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 яв. Ухсны чи хүм юм зөөч юм чи. Яа, үгүй хаашаа. Хойшоо вэ чи даахгүй. Э, өвгөн нүргэн ёо. Хойшоо вэ чи гахаанд оруулах чи хоёр. Чи ер нь яах гэж ирсэн юм бэ? Шидэ өвгөн Даахгүй хойшоо вэ даа чи. Үгүй аваараа юу юу. Оо, ёстой бүр нэг. Үл үртэй амт юм аа гахаа дийлэх 8 8 хийж чадахгүй. А? Гэр орон харж чадахгүй. Ямар үйл үүрээ энэ нэг юмтай суучдаг өнөө садья саж болохгүй балай юмтай. Гахаа харж байгаарай чи ялч дураах юм чи. За, тэр мама хурдан буу хоёул хайр жилээ аа. Йоо юу. Ай, тэги. За явъя. Тэги үгүй алцтай. Гахаа яаж вэ? Аваа явцлаа хулгай. Хаана? Тийшээ тийшээ. Ом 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 гахаа. Болж боги. Болж. Яадан богүй. Болж. Юу чи? Мөрөөр амьдарч байгаа амьтан чи? А? Хүн өрөө хохь чи. Муу амьдрахаас сайн үх гэдгийг. Машин. Машин лөө. Оо, энэ нэг юм чи одоо тассан тастуус тулга харааг юм уу хаашийн юм бэ? Бас л та ямар үүлийн үүргүй амьтан бэ чи одоо ерөөсөө. Чи босооч те, босооч хүн амьтан хараад наад чи. Ээ, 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 ээ. Босож байгаа нь энэ тосуулж байгаа нь би юм уу? Таач те. Йой, харин хүүхдүүд тань дураалаа. Багын ханиад идэгсэн үү? Аа, миний эгч найзаа. Аач ёо. Энэ хараа. Гэр нэр нэг тооц. Энэ би амьд амьтан байсан юм уу энэ гэрт чинь? Аач цуу. Одоо тоосыг арччихгүй яац юм бэ чи одоо? Аач. Багаараа цааш нь харж байтал та. Байж. Өвгөө. Яасан? Энд хулгайч орж ич. Юу? Юу? Хүний гутлын мөр. Арда. Арда. Оо, чиний л гутлын мөр байж та гурван хөлөлчөө зүгээр. Аа, тийм. Чи над хүний авчирч өгсөн сандал одоо яаж өмсгөр Чи юм? хар. Мо хужаа та хоёр бол ийм л юм хийж байгаа байхгүй. Би бүр тэгээд тэгэж чамд харуулж байгаа. Сүүлдээ би одоо хөлийн ул захтнаад алийг нь яаж байгаа мэдэхгүй. Нэр үнэндээ би чамд хэлье. Чи энэ гэр оронд байсан юм уу маа? Өвгөн нь чамайг 7 хоногийн өмнө гаргаж ирсэн шүү. Тэгээд л сая чамтай ирлээ шүү. Би чамайг чи энэ гэр орон хараад би чи тэр хэдэн хүүхэд хааш нь аваачаад тавьсан? Ээж нь байгаа шүү дээ. Яах юм? Би яваад яах юм? Бөөн мөнгө сургууль мэт. Хуяа бэ. Яах Тэр үлдээсэн хэдэн төгрөг аягүй тэр вокзалын идээ ахичдад уулгаад дуусгасан байж шүү. Хөөрхий вокзал. Тэд чи араа саадар таран шангар байд юм биш. Намайг байсан 7 хоног үнэн самарлаа шүү дээ. Яах юм? Хөөрхийдөө хараа ууж үзээгүй хараа уулаа. Би тэднийг тийжээх гэж явсан юм уу? Би чи юм бэ? Уур хүргэчихсэн шүү дээ хүн. Миний хөгшин бол зүгээр аюу шаа зүгээр. Миний хөгшин бол зүгээр цацдаг байгаа. Чи зүгээр. Миний за хүний хөлийг байж. За хүний хөлийг байж гэнэ. Миний хайртын хөл бол миний хайртын хөл бол эвээн замын үүд хоёрыг холбосон хөл шүү дээ. Миний хайртын хөл бол Улаанбаатарын хүүхнүүдийг дискогоор хангасан хөл шүү дээ. Хятад Монгол хоёрын найрамдлыг холбосон хөл шүү дээ. Хуучин тав инк хоёр. Үнэн биз? Энэ хоёр өвгөн энэ хоёр юм ярил их юм ярина. Би нээрээ ингээд ингэж Янз гэж би ингээд инээ төрөгчдийн уур хүргэхээр чи нэг шөлтэй хоол идчихсэн юм уу? Өвгөө их сонин архи уугаад тахад л таргалаад их сонин. Яах вэ? Хөөж яахгүй хөөж яахгүй. Вокзалынхан тэгж ш. Хоолоо дуучаа гэж юм ярьж. Аймар юм ярьж. За өнөр мөнөр чи хэрэг алга одоо тэр ус муслаар одоо нэг гэртээ Өвгөө! хүн шиг хэд хоног унж заа юу? Өвгөө би чамд ёстой гоё мэдээ тулгах. За юу болсон? Өнөөдөр тавг мавгийн юм. Өвгөө өнөөдөр манай дээд давхрын Туяагийн баяр гэнэ. За. Өнөөдөр чи мартын 8 юм бэ дээ өвгөө. Тэр чин Туяагийн баяр юм гэнэ өвгөө. Хөөрхийдөө эмэгтэй хүн юм бэ дээ тэр чи. Өнөөдөр чи нэр мартын 8 гэлөө. Тий ямар чи бид хоёр штэ өвгөө. Хөөрхийдөө мөн эмэгтэй хүн баярлал дээ өөрхий. Өвгөн нь яаж хоос орох вэ дээ? Бас нэг яах вэ өвгөө? Миний авчирсан терконоос нэгийг аваад орохгүй. За баярлалаа. Өвгөө яста Туяа бөөн баяр боллоо. Хөөрхийдөө Туяа. Нэр манай. За баярлалаа өвгөө. Зүгээр зүгээр зүгээр. Хэн бэ? Байна уу? Аа, тэмцэлж ярьж. Вэ? Аа, сай сай. Явдаа шама шама. Сай сай. Бүх ашгүй бод. За за. Бүх нүх хийцэн байна. Овоо штэ юм уу тэмцэлт. Та хоёр хачин баг шүү. Юу нэ? Тэмцэл таяр хачин баг шүү. Юу яриад вэ? Би зүгээр тэр мөн өвөр Монголын чи би очоод би ирэн зүгээр намна шүү. За битгий гайхуулаад. Би зүгээр ирэн очоод чи шамаа чи шамаа би гараа. За битгий Би зүгээр Туяаг руу яв. Тийш гар. Яв. Одоо 800 жилийн ой болгож байна. Яах вэ? Ядаж цусаа цэвэр байх шүү. Йоо, тэнэг шаар чи юу яриад вэ? Цусаа цэвэр байх шүү. Хүү хаанаас ямар телевизээс нэг юм болоо сонссон юм болоо юм бэ? Өө энэ гүлээс юм юм. Ууч наад чи одоо 8 хэдэн өдөр үргэлжилсэн болтой одоо нэг хэд хоног ууд татаж авахаас наадах чинь энэ гэр орны харалдаа чи арай шүү дээ. 5 минут сууж байгаад одоо энэ орон ухахаас Сайхан мэдээтэй. Ямар? Нөгөө өдөр явах билет олцсон. Юу вэ чи юу? Харин тийм ээ. Таньдаг проводник тайрлаад гар өрөнгүүч нэг муу хоёр билет олсон. За чи юу? Өвгөө. Өвгөө. Хөөрхийдөө Туяа. Бөөн баяр. За, за. Тэр мөн чи эмэгтэй амьд юм биш хөөрхийдөө. Тэгээд бас эмэгтэй үе жоохон нүүр амны юм. За тэр наа чи нэг миний хэрэглээг Монголд бас шинээр байгаа тэр дээрээс нэмээд өгчих юм да. Хөөрхийдөө Туяа чи бид нар л мэдэхгүй болохоос эмэгтэй амьд юм биш чаавас. Хөөрхий Чи яаж над гутлаа яана. Чи гараач те ямар хэцүү юм бэ чи бизнес ярьж штэ гар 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 гар. За чи юм уу панд чинь зүгээр. Гар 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 гар. Чи бол миний эхнэрийн Үгч ихтэй үгч ихтэй үгч ихтэй Чи цусаа цэвэр болгоно шүү. Гар. Согтуу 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 над чи. Яана юм. Үгүй энэ юун туяа яриад байна? Найз хүүхэн нээ, манай энэ гурван давхарт нэг архичин хүүхэн байдаг найз. Хүү нөхөртэй юм уу? Нөхөртэй, нөхөр нь архичин гурвуулаа найзууд таарсан дугуйнууд надад. Ёстой хол өнгөрөх юм байна. Хүч тэр яах вэ одноо? Цаад баагийг чинь уурлаад болдоггүй. Яасан гэж уурлаж байгаа? Энэ хүүхэд харахад хэцүү вэ, нэрээ мэрээ явлаа мовлаа. За ярьшиг да, тэр хүүхэд харахад хэцүү байна. За ярьшиг да, албан газар ороод ямар 3 хоног ажил дээр тогтдог шүү дээ. Зүгээр тийч хэлгээд амраг алхчихгүй ярьшиг л шүү дээ би нэр. Үгүй рүү. Битгий тоо тэр яа. Чи одоо босоо шүү дээ чи. Хүүхдээ авал чи. Яасан миний хөшөө? Ядарч штэ би. За уучлаарай. Чи буцаа хөөцлөө сонсох буцаа хөөц. За уучлаарай. За хөшнө орой хоол хийгээд чи за. Хурдлаа чи. Хааш. Яа Баатар хүү сайн уу? Юу вэ гээл гэртээ хэвтээд байна чи. Өө юу ах вэ, нэг оюутлгаад газараа авах гээл. Чи ч одоо энэ тэндхийн газрыг л одоо нэлээд сонирхсон давж байгаа юм байна уу чамд юм? Гэ яах вэ яах вэ? Томорон гэсээр бол хэдэн жил боллоо. Одоо нэг томормоор юм даа чи одоо томор царчин болчлоо шүү дээ. Хэцүү юм аа энэ нэр. Өмнөөс зүгээр санаа зовчих. Байна уу? Байна уу? Дуграач ээ, дуграач дуулдахгүй байна. Амаа ангаагаад дуграл наадахаа яасан юм. Ярь л да, ярь. Тий, ямар бата хаанхай бата, арсны бата юм уу? Төмөрийн бата юм уу? Ямар бата байдгийг наа чи би. За, аа? Тодорхой байд аа? Юу? За сайн яваарай. Чи заавал ч их сургуульд орно шүү. За миний найз хээрийн галуу нисээд Яасан? Өндөг за. За миний найз а? За а? Машин явдаггүй. Би хоцорч байх гэж зөндөө айлаа. Зүгээр. Одоо поезд төлөх болж байна. Очингуутаа захин ирж за. Ой, боо. Надад өгч. Тэгэлгүй. Тэгнэ. Баяртай, би чамд хайртай шүү. Би ч чамд хайртай баяртай. Миний Тэр наа чи өндөг яа. За. Бата! Баяртай. Юу? Одноо үгүй би алуулах гэж явж нөгөө цэгийн нуусан мөнгнөөс нь танай агдад гурван шид архины мөнгө өгсөн чинь баригдчаад энэ араа байхгүй шахуулаад энэ одоо өглөө өгөөдгөө баригдчаад Мөнгө яах гэж мөнгө яах чи. Юу яа Мөнгө яах чи. Мөнгө яах айгуу чи үнэ одноо. За би хөлдөөс чи хас савндаа би чамайг. Яна би өгчнө өгчнө. Өгөө. Яа. Чи яаж байгаа бэ? Яач вэ яач? Чи төөтөгийн мөнгө өгчихгүй яасан? Чи төөтөгөөс битгий мөнгө авчээ. Би дахиж чиний архины мөнгийг төлөхгүй шүү, ойлгож байна уу? За тэрийг юм нь хан цаваад байна шүү дээ. За чи 220 цогуулаад байна шүү. Туяагийн очи явах. Би юм болохоор байна. Өгөө. Туяагийн дарсан нөгөө миний ээж гэдгийг дахилт нь юу лээ? Сайхан ээж минь тусал уян ээж за хаа ястаа. Хөөрхий Туяа эмэгтэйгүй юм дээ. Нүдлийн шувуу номортой буцах шиг бид хоёр холдсон. Нүдэндээ хавар тээж чамайг хүлээсэн. Хайр минь надад мөнхийн залуугаараа үлдсэн. Хамгийн жаргалтай үе минь тэр байсан. Сайн байна уу, эгч ээ? Та Одногийн эгч нь үү? Одноо ачаа. Одноо ачаа. Ишээ нэг дэлгүүр орно гээд тү. Хэр удах бол Ноо ишээ гадагшаа гарна гэж явсан шүү дээ. Би түрүүн утсаар ярьсан юм гэсэн. Яах вэ эгч ээ? Нэг тийм юм яриад байсан байхаа. Анги мангитай ч гэнэ үү, нийлэг мийлэг ч гэнэ үү. Харин тийм. Өвгөө таач бууз гаргах сэвх юм байдаг. Үгүй энэ Аглуугийн аав Дамгой одоо хэр амьд байгаа юм. Хүүхэд байхын нэг юм хөгшин байсан. Ан угнаараа байна. Ямар буянтай хөгшин гэхээр ингэж сайхан насалдаг байна. За би жоохон харзан хуу яах вэ гэчээ. Явсан дээр байхаа би цаадуулъя чи. Би ч яах вэ? Би дайраа даваа явчих санаатай танаагаар орж Одоо гараал явсан. Одноо! Чамайг ороод ир. Бата. Э, Бата! Э, миний хардаа, миний Бата! Э, Бата минь ээ. Тийм ээ. Бата. Ой танд яах вэ? Сэтгэлээ барьдаа Дамгой. Хүүхэд байхын тийг хөгшин ануухнаа байна. Дамгой 100 нас 600 таяг тулаарай. Бата! Тийм ээ, би Бата байна. Бата! Тийм ээ, би байна. Таньж байна Дамгой. Таньж байна. Хүн сэтгэл санаа тайван байхаараа урт удаан насалдаг гэдэг үнэн юм байна. Миний аль аавыгаа нэг жаргааж байгаа юм байна. За Дамгой бос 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 газар суугаад яг тийш сэрээндээ сууя. Тийм ээ, таньж таньж байна Дамгой, би Бата байна. Иш хөөрхий буянтай хөгшин юм аа таач. Таныг харсан чинь бүр сэтгэл хөдөлчихлөө. Өнөөдөр манай ангийнхан уулзна гээд би хүүхэд байхынхаа зургийг авч яваа царайтай. Би танд альбомоо үзүүлье. Таны нэг зураг байгаа харагдсан шүү харин. Тийм ээ. Хөөрхий дөө ануухнаараа байна та. Дамгой энэ зургийг хар даа. Одоогоос нь 20 жилийн тэртээ танай лагерт авахуулсан зураг. Хүүхэд байж тээ. Бата! Тийм ээ, би байна. Харин энд танай хүү Аглуу зогсож байна. Цаахан талд Одноо зогсож байна. Дамгой та тэр модны сүүлд тамхи татаад магтайгаа сууж байна. Иш хөөрхий дөө. Буянтай хүн юм аа таач. Ингэж сайхан наслана гэж бас байдгаа. За би явъя да. Өнөөдөр манай ангийнхан 5 цагаас Баянгол ресторанд уулзна гэсэн Аглуу Одноо хоёрыг хэрүүл. Тийм ээ, би Бата байна. Таньж байна Дамгой. Дамгой. Аглуу Одноо хоёрыг ирвэл ангийнхан чинь хүлээж байгаа гэж хэлээд хэрэг. Баяр би явъя да. Бата. Бата. Бие бодож сайн сууж байгаарай Дамгой. Юуг нь харах вэ? Би Аглуу байна. Сая манай анги Бата ирээд явлаа. Ууц. Тийм л байна. Чамайг таньж байна. Хичээ гэх шиг. Чи ч гайгүй байна. Намайг бүр аавын нэрээр дуудаж дуудаж. Дампуа, дампуа. 10 жилийн ангийнхан. Уулзах юм гэнэ. Очихгүй. Ярьшиг өмнөөс одноо гэл хоёр аав ингээл тэгэхэд юм яа. Иргэнийхээ үнэмлэхийг аваад очвол уу? Ийм л амархан хөгшөртий болтой. Аль хөө? Толь байна уу?